Бензин шатах гадрын тосны материал гэдэг бол тусгаар тогтмол энерги асуудал. Нэгдүгээр миний асуух асуулт юу вэ гэвэл Монголын агаарын хөлийн орон зайг гадны төрд мэдүүлэх болсныг 100 жилийн одоо тусгаар тогтнолын баярын өмнө хаврын чуулганы сүүлийн өдөр оруулж ирж байгаа явдал бол энэ бол зүгээр байж болохгүй асуудал. Тэгээд орж ирэх энэ дэг журмуудаа бүгдийг зөрчсөн. Одоо бол цэцэд өхөөсөөр харахгүй байдалд орж байгаа. Нэгдүгээр гадны төртөө нийлж Монголын төр нийлж бензиний тухай ярих цаг боллоо гэсэн үг. Намар болгон биднээс бензин, гадны тос шатах тослох материал, дизелүүд дээр анхаарал авдаг, тасалддаг. Энэ бол одоо бүр ил цагаандаа гарна гэсэн үг. Тэгэхээр 7-2-т байгаа Монгол улсад газрын тосны бүтээгдэхүүний 30-аас дээш хувийг нийлүүлдэг бол хяналтанд байдаг нэгжээрээ борлуулалтыг хориглоно гэж байгаа. Энэ нь уул уурхайн яамны асуудал биш ээ. Ямдан сайд бол ажиллаа л хийж байгаа. Энэ бол хөрөлсөх ерөнхийлөгч Оюун Эрдэнэ ерөнхий сайд их хурлын дарга зандарч тэр 3-ын үндэсний аюулгүй байдлаар ярих хэрэгтэй асуудал. Зүгээр нэг сайдын асуудал биш. Тэгэхээр одоо онгоцны төлс дараа нь 92 дизел гадны төртөө ярьж бид авдаг болно. Үнэ буулгах, өрсөлдөөнөө сайжруулах зохицуулт гэж байдаг байхад тэрний оронд шууд бид ингээд гадны төртөө шууд ингээд ярьж байна гэдэг бол байж болохгүй асуудал. Тэгэхээр миний нэгдүгээр асуулт за энэ ярьж байгаа оронтой төрийн компанитай, төрийн өмчит компанитай нийлээд тухайн улсын төрийн өмчит компани бензин шатах тослох материалаа оруулсан гэрээгээр яг өнөөдрийн гэрээгээр оруулсан өөр ямар улс байгаа вэ? Миний судалгаагаар бол ямар ч улс байхгүй. Зах зээлийн чөлөөт эдийн засгийн одоо ихэлснээс хойш Балгаар нэг Бургаас гээд компани ихэлсэн бүр дампуурсан. Балсар нь 7 сарын дараа дуусаад байсан үннээсээ өмнө дээшилсэн. Балгаар бол бүр ядарч тэрийгэ буцааж гэрээгээ цуцалж яасан. Өөр ямар улс байгаа вэ? Хоёрдугаар Тажик, Кыргыз, Узбекистанд өнөөдөр Монголын бензиний үнээс дээгүүр байгаа. Би бол одоо 2018 оны судалгаагаар харж ирсэн. Одоо бас наривчсан судалгааны үүд та нар гаргаж өгөх бах. Яасан? Оросын төрийн өмчит компаниудад тухайн улсын төр нь найр тавьж өөрсдөө гарах газаргүй барьцаанд орсон явдал байгаа. Бид ийм хүнд байдал руу бас буцаж орчих гээд байна. За 3 дугаарт нуухыг авах гээд нүдийн сохлов гэдэг шиг ивэлэд эдийн ав өрөвдөөд өрхийн бүтээх гэдэг шиг өнөөдрийн энэ нөхцөл байдал дээр үн буулгаж болно, үн буулгаж болно. Үнэ буулгахын тулд гадны төрд бүх эрх мэдлээ өгнө гэдэг бол байж болохгүй асуудал гэдгийг л дахин дахин би хэлээд байгаа юм аа. Европ, Герман гадаад нэг орны төрийн аягаас бензин гадрын карантин хараат болгочоод тархиа шаагаад одоо ядарч байгаа. Бид тэдний араас ормооргүй байна. Өнөөдөр олон улсын хоригт орох уу? Миний хоёрдугаар асуулт. Энэ байдлаас болоод хоригт орохгүй гэсэн баталгаа юу байгаа? За 85 дан сайд. За Ганбатар шинэ асуултанд хариулъя. За яг иймэрхүү байдалд одоо өнд оруулсан улс бие юу гэж асууж байна. За ийм улс бол байхгүй. За энийг бол асуудалж үзсэн. За ямар ч биднээс судалсан бол яг ингэж орсон улс бол байхгүй. За хоёр дахь асуудал нь энэ хоригт орох уу гэж асуусан. За хоригтой холбоотойгоор бол түрүүн бас хэлжсэн энэ 100% импортын хамааралтай. Жишээ нь манайх Кыргыз, за Унгар, Словак гэдэг улсууд бас Европ холбоонд дээр хийж байсан. Тэгэхээр эдгээр улсуудтай хийж холбоотой энэ асуудал дээр бол Америкийн холбооны нөөцийн сан, за Европын холбооны төв банк бол 100% хамааралтай улсууд дээр бол уян хатан ханднаа. За шинэ худалдаа хөгжлийн
банк бол бас энэ асуудлаар тодорхой хэмжээний тийм бичиг бол авсан байлээ. Энэ төлбөр тооцоо хийхэд бол бид нар бас илүү уян хатан ханднаа гэсэн. За үндэсний авилгын байдлын зөвлөлтөр бол энэ асуудал яригдаагүй. За Гамбатар гэж сайн хүн Гамбатар гэж тодруулъя. Монголын үндсэн хуулийн 5-4 заасан байгаа төр нь нийт хөвшлийн хувийн хөвшил, хувьсгалын хөвшил, ард иргэдийн нийтийн сайн сайхны төлөө эдийн засгийг зохицуулна гэж заасан байгаа. Төр эдийн засгийг зохицуулна гэж заасан. Тэрнээс төр бизнесийг булаана гэж ерөөсөө заагаагүй. Зохицуулна гэж заасан. Үнийг буулгаж болно, үнийг буулгах хэрэгтэй. Буулгахын тулд тэр шудраг өрсөлдөөний зохицуулт, нарийн ширийн зохицуултууд байгаа. А тэгвэл та нар тухайн өөр орны төрийн зохицуулах ямар ч эрх байхгүй, боломж байхгүй. Тэдний айш аягаас бидний хараатай байлгаж болохгүй. Хоёрдугаар Монголын агаарын хэлийн энэ орон зайг бусдын төрд мэдүүлэх тийм байдлыг бол хизээч байлгаж болохгүй. Энэ утгаараа Монголын төр За 85 ондоо сайдрал. За би Гамбатар гүшинээ сүлд хэлсэнг бол бас юу анхааруулж та санал хэллээ гэж ойлголоо. Төрөний асуултанд бас нэмээд хариулахад гадаадын улс бол байхгүй. Одоо ингэж орулсан. За Монгол улс бол байгаа. Монгол улс өмнө бол бид төрөө хэлсэн 2009 оноос санагдж байна. 2009 оноос Манад бол Роснефть Аэро компани бол 50-50% оролцоотой компани байгуулад манад бол 10 хэдэн жилийн хугацаанд энэ онгоцны төвшийг бол дангаараа нийлүүлчихсэн. За жигжлийн бочрол гэж шүү. За хурд нээлттэй бод өгдөг ярмаар юмнууд байгаад байдаг. Талбараас янз бүрийн